Сайн уу, амралтын өдрийн мэнд. За, өнөөдөр чинь амралтын өдөр. Дээрээс нь хүүхдүүдийн сурагчдын амралт болж байгаа юм лээ. Тэгээ манай хэд чинь сайхан аж ууж босоод өглөөний цайгаа уугаад, тэгээд өндөг чансан өндөгний энэ шарыг нь манай хүүхдүүд иддэг байхгүй. Тэгээ би над дээр бүр гурав орчхоор нэгийгээс туслаач ээ гэсэн чи би айл хэдийн өглөө 2 3-ыг идсэн гэдэг юм да. Тэгээ одоо би өөрөө л идэхээс. За, тэгээд л дээрээс нь жижигэн жижигэн цэвэрлэгээ хийж байгаа гадаа гарсан чинь манай хоёр айл хэдийн гадаа гарсан тоглож байсан. Хай. За, өглөөний мэнд. Өнөөдөр хагас өдөр. Тэгээд нөгөө хэдийгээ цайлаад бага зэрэг цэвэрлэгээ хийчээд тэгээ одоо ажил руугаа гарч гин. Хурлан руугаа. Өнөөдөр бас нэг юм хийх ёстой. Болох нэг. Гадаа штэ одоо 0 градус гэж. Тэр 7 хоногт бүр аягүй дулаахан байх юм билээ. Одоо нээрээ дулаармаар та энэ ч одоо. Нээрээ гишүүний хатаамлынхаа захиалгыг авна гэсэн чинь манай түүхий одоо хадгалалтын горим зөрчигдсөний улмаас нэг л жоохон технологийн алдаа гарсан гэх юм уу, нэг жоохон яг урдынх шиг тийм гоё болохгүй юм билээ. Одоо тэнд бас хадгалах хугацаа гэж байдаг юм болоо да. Би тэд чинь бүр 100 нөгөө яг гарах үед нь түүгээд бэлдээд хөлдөөгөөд гүн хөлдөөгөөд ингээд өөрсдийнхээ хэмжээнд аюу гоё авсан байхгүй юу, бэлдсэн. Тэгээд яг адилхан байгаа хэрнээ яг хийхээр ингээд өнгө нь арай өөр, тэгээд нэг л өөр болоод байгаа. Тийм учраас одоо уг нь цагаан сарын дараа захиалга авна гээд би уг нь дээр reel дээрээ хэлж байсан чинь тэр маань одоо болохгүй болцоо. Тэгээд үзээд л энэ одоо тэг яг бүр гоё болгоод сайжруулад ирэхээрээ л захиалга авъя гэж бодоод тэгээ байж байгаа шүү хүмүүсээ. За, өнөөдөр болохоор гал тогооны бээлий одоо хийх байгаа. Тэгээд захиалагч маань болохоор энэ өнгийг, энэ өнгийг, энэ өнгөний одоо энэ гурван өнгөний хослолыг одоо сонгосон байгаа. Тэгээд би эсгүр бол гаргачлаа нэг иймэрхүү гэдэг. Тэгээ одоо өнөөдөр энийг яаж хийх вэ гэд, яаж хорслуулах вэ гэд бодоод л байж байна л да. Тэгээ мэдээ ширэлт явагдана. Ингээд хоёр давуугаа зүйсэн. Бүгдийг нь ер нь ташуултаж зүйсэн. Тэгэл оёолсон, оёолсон, оёолсон. За, нэг цаг гарan зүүлээ хоёр давуу. Тэгээ ингэж ийм одоо зүйдэлтэй. Па ард нь бол зүгээр жирийж байгаа сте. Энэ бүхэн зүйдэл. Энэ бүхний дараа тэгээд ширээс явж байгаа. Тэгэл одоо зүйсэн болгон дээрээ одоо дарж оёно гэсэн үг. Энэ ширээс одоо маш чухал. Тэгэл бас л оёол эссэн. За, нөгөө бэлэн маань бэлэн болсон. Эндээ ийм заантай. Эндээ ийм. Тэгээ доторх нь болохоор ийм. Тэгээд албаар би ер нь бол ийм урт хийлээ л дээ. Яагаад тэгэхээр би нөгөө нэг өдөр болгон бараг шахуу шарх шүүгээтэй харьцдаг. Тэгээ бас ингэнгүүт ингээ хийчихээр энэ хэсэг эдэр ингээд хүрчдэг байхгүй юу? Овны одоо энэ дээд талын юм халуун цэгэнд. Тэгэнгүүт яг энэ шуугаар ингээд айгу түлэгддэг. Би ер нь айгу их тэгж түлэгдчихсэн. Тийм учраас одоо өөр дээрээ юм туршлага хуримтлуулсан учраас албаар ер нь ингэж урт хийлээ. Дээрэс нь энэ давууны маань хээ болохоор яг ингэж таарж байгаа байхгүй юу? Дэн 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 дэн. За, ингээ ийм ганган гал тогооны бээлий энэ хорвоо дэлхий дээр мэндлээ гэж. За, тэгээ гэртээ ирсэн чинь шарсан хайвраг бүүргэр хүлээж байсан. Өлсөндөө болоо зургийг авч амжсангүй. Одоо тэгээ гоё аарц буцалгаж уулаа.